Монгол өв соёл нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Нэвтрүүлгийн дараагийн болонд бид Монголын дууны урлагийн өвөрмөц гайхамшигтай төрөл. За тэр дундаа уртын дууны өвөрмөц томоохон төрлийн нэг болох гүр дууны талаар та бүхэндээ хүргэх гэж байна. Баян Хонгор аймгийн Баян Цаан сүмий тэргүүний ард явсан сонслом огшоосоо би энэ гүр дуу өвлөн авсан шашны тухай юм сайхан шашны тухай юм дуу байгаамаа. За та бүхэнд энэ гурван ач гэдэг сайхан дуу хайварь. Манай нэвтрүүлэгт нүүдлийн соёл иргэншлийг судлах олон улсын хүрээлэнгийн эрдэм шинжилгээний ажилтан уртын дуу судлаач, уртын дууч Дорж Давг маань оролцож байгаа. Тэгээ Монголын маань залуу үеийн өв соёлоосоо холдож байгаа, Монгол хэлээсээ холдож байгаа, Монгол түүхээсээ холдож байгаа гэж шүүмжил дагуулсан энэ үед Монгол уртын дууны тэр үг ай дан дотор Монголын маань уламжлал тэр өв соёлын гайхамшиг маань байна гэж бас үзэж болохоор байна. За тэр дундаа гүр дуу гэдэг энэ одоо уртын дууны өрмөц төрөл бол нэгэсэн дон ахугаас ангид тийм аялгуу сонсогддог шашинлаг бурханлаг номын агаар одоо үнэртсэн сонсогдсон мэдрэгдсэн тийм аялгуу. За тэр дундаа үг дууны яруу найр гинч гэсэн одоо гүн ухаан харагддаг ийм одоо өрмөц төрөл юм аа. Тэгэхээр энэ гүр дууны үүсэл гарлын талаар Монголд одоо хэрхэн нэвтэрсэн энэ шарын шинтэй холбоотой юм уу? Эсвэл Монголын одоо бүр уламжлалт түүхэнд энэ гүр дуу байв уу? Энэ талаар та хэлээд ярих уу? За монголчуудын ул уртын дууны ариун өв сантай тэр дууны ариун өв савн сан нь одоо түүхэн цаг үеийн шашин шүтлэг соён гэгээрэлтэй нь холбоотойгоор дэлгэрэн хөгжиж түвэнж тархаж ард түмний зан үйлд гүнзгий орсоор 20 дугаар зууны ихэнх үе 30-40 онтой толгой түүнээс хойш л одоо нэлээд бүдгэрч саармагжиж нийгмийн үйл суртлаар одоо өнөөгийн 21-р зууны ихэнх үеийн өнцгөөс харах юм бол бидэнд танигдах нь бага байна. Бас эргэлзээ төрүүлж байна. 20-р зуунд социализмын үйл үндсэндээ нэлээд их
өөрчлөгдсөн байна. Тайлбарууд нь өөрчлөгдсөн байна. Үз суртлаас нуугаад дуунуудаа нэлээд нүүдэлчд зан үйлх орчинд дарсан байна. Жишээ нь одоо хормын зан үйлийн ихэнх дуулдаг байсан дууг дараад мартаад баг цэрийн шахуу байсан дууг дуулаад тэр дуу нь шашин юмны үз суртлалт байхгүй социализм үед нийцдэг. А яг тэр өөрсдийнх нь оюун санааны шашин сүсэг бишрэл нийцдэг дуугаа бол мартсан байх жишээтэй ийм шиг бол маш олон байл та. Тэгэхээр гүр дуу бол монголчуудын шашны буддын эзмийн үйл онл дээр айдан дээр тулгуурлаж үүссэн нэг чухал дуу гэж манай судлаачд үздэг. Тэгэхээр гүр дуу бол өөрсөл хөгжлийн манай судлаачд 1700-аас 1800 оны хооронд үүссэн гэж үздэг. Үүсэхдээ хуучин тэр ламингийн юм буюу зовсон нуруу шэрвийн дэгээр үүссэн гэж үздэг. Зовсон нуруу шэрв бол 1701 онд төрсэн гэж судлаачд үздэг юм байна лээ. Тэгэхээр тэр хүн бол гүр дууг гэж шинэ урсгалыг бий болгоод тараасан байж магадгүй. Жишээ нь Ордсын, Өвөр Монголын Ордсын хангины тал дэх шар зүгийн сүмд гүр дуунууд байна. Тэр дуун дотор ч бас гурван маш төгөлдөр, тэгш таван хөсөл ялгуусан ирэхдгээл одоо эдгээр дуунуудын нэрс байна лээ. Тэнгэрийн дуртгал гэдэг нэг дуу байдаг юм. Тэр дуу гүр дуу гэх тэр дуу тэр манай Монголын гүр дуу үндэслэсэн лусан нуруу шэрв чинь хэнд зориул зохиосон гэдэг шүү. Зан базарт зориулж хүүхд багт зан базарт шавьж ийсэн нагц навж шавьлж савлгаж ийсэн тийм домог юм уу юм байдгийн шүү. Тэр Ордсын хангины шар зүгийн сүмдэх гүр дуу бол мөн үд суртлаар устгагдаад одоо дахид сэргэж байгаа сэргэхтэй уртын дуу биш аялгуун богны дуугаар сэргэсэн байдал биднэрт мэдэгдсэн. А зан үйл дуулж байгаа дэг нь бол уртын дууны дэгэр. Одоо найрлагч дуулаад нэг төрлөг яваал төрдөг шүү дээ. Тийм дэгэрэд болж байна. Тэгэхээр ер нь бол шашны зан үйлд хэрглэж байсан гэж ойлгож болох нь шүү дээ. Тэгж үүдч болно. За тодорхойлон гүр дуу бол яг энэ гүр дуу гэсэн нэрээрээ нийт ард түмний хүрээнд тархсан баг шаштир дуу, уйзен дуу гэсэн нэрээр тархсан нийлбэг. Үндсэндээ уйзен дуу, хаанагтай уйзен дуу, 33 уйзен дуу, 33 32 юм уу шаштир дуу гээд хаанагтай байх юм бол тэр маань гүр дуу, гурван ач төгөлдөр, за тэр дуртмал сайхан бол гүр дуу. Ингээд энэ дуунууд чинь энгийн нийтийн ард түмний хүрээнд зан үйлд хорм найрын хүрээнд гүр дуу нэвтрэхтэй шаштир дуу юм уу уйзен дуу гэсэн нэрээр нэвтэрсэн юм болов гэсэн ийм байдал өнөөгийн угсаатны уртын дуу судлалын явц төрх харагдаж байгаа. За тэгэхээр энэ гүр дууны тэмдэглэгээний одоо нот гэж ойлгож болох яник гэдэг одоо энэ содрын одоо бичлэг бичвэрүүд их олон харагддаг. Жишээ нь одоо энэ Ноён хотын өв сан дотор Ноён хотын музейд би яг энэ яник гэсэн тэмдэглэгээ харж ирсэн. Энэ бол одоо гүр дууг тэмдэглэдэг одоо Монгол үндэснийч гэдэг юм уламжлалт нот гэж ойлгож болох нь шүү дээ. Ян ийг янз бүрээр тайлбарладаг л да. Энэ том хотын дуун бичвэр ихчлээс тэмдэгтэйг энэ бол одоо яг энтгээ төвдөө дамжаал орж ирсэн гэж манай судлаач янз бүрээр тайлбарладаг. За энэ тэмдэглэгээ одоогийн тэр олдж байгаа сурвалжууд мэд баримтаас нь үзэх юм бол 16, 17, 18 дугаар зуунаас энэ нэлийн хүчтэй дэлгэрсэн бол та. Тэгэхээр гүр дууг одоо шашин номын ухтууд ховлгаад өндөр үйд боловсралтай хүмүүс ян эгээр эхэлж тэмдэглэж хийсэн баха. Тэр нь бол бодиттой байх мэдээж хэрэг. Тэр нь бодиттой баримттай зүйл байх. Цөөлөвийн судлаачд бол тэрнийг нэлийн эрчимтэй судалж байна. Эрдэнчинхүү судалж байна. Манай хөгжмийн судлаач Соромзон Болд профессор бол бас энэ дээр нэлийн судалгаанууд хийж байгаа сурагтай байгаа. Эрдэм шинжилгээний тайлбарууд нь бол хараахан биднэрт үзэгдээгүй байна. Тэгэхээр энэ бол мэдээж нэлээд гүн гүнзгий цаг хугацаа орч хаалтдаг ажил байж таарна. Ламингигийн аялгау гэж яриад байдаг. Одоо Чинж сүжигт намын хааны хүрээ. За эндээс үүсэлтэйгээр ламингигийн одоо шавнар гүр дууг өргөнөөр дуулд юм байна. Өөр одоо Монгол улсын нутаг дэвсгэрт энэ гүр дууг дуулдаг өвлж үлдсэн одоо ийм ястан ухсаатан байна уу? Одоо бид нэр өвөр хотхой гэдэг ярьдаг. Тэлмэн нуур орчмын хотхойдууд байна. Тэлмэн, Эдэр, Эдрийн гол, Тэлмний сав газрын хотхойдууд бол таван гүр дуу байсан тухай мэдээ ам мэдээ байдаг. Тэр мэд дотор нь бол ямар тааш дурдмал сайхан бол гүр дуу байсан гэж
ингэж яддаг. Тэр дуунуудын аяатан бол үндсэндээ бид нарт өвлөгдөж ирсэнгүү. Нэр нь ч хагас хугас өвлөгдөж ирж. А дуртмал сайхныг бол бас шаштар дуу гэж үздэг. Сард гол буюу одоо энэ хуучин сардуул сар хайрхан орчмын алхчуд бол Уйзен дуу гэдэг. Дуртмал сайхныг Уйзен дуу тогтаадаг. Тэгэд энэ шинч чанараар навч үздэг юм бол Уйзен дуу, шаштар дуу, гүр дуу гур бол нэг уг шагтай байх магадлал маш өндөр. Харанд ойлтой холбоотой урын санамдтай холилдсон байдалтай үндсэндээ дуулах аятан нэнж маяг нь төслөг шашин номын нэг өвлөл галсандогийн тэр гулсалт тийм ясалгын чанарууд нэгтэй юм байдгийм байна. Монголд бол одоогоор ингэж мэдэгдэж байгаа шүү. Ламингигийн орчмын гүрдүү өөр хот хойд буюу Тэлмэн нуурын савгадрын гүрдүү байжээ гэсэн юм. Манай уртын дуу чи одоо ерөнхийдөө нөгөө нотог усаар аялган мэдрэгддэг шүү дээ. За Ламингигийн аялгуу, Баянбараат аялгуу, Боржгон аялгуу гэдэл за Баруун Монгол аялгуу гэдэл одоо илт мэдрэгддэг аялгуунууд байдаг. Тэр дундаас энэ Баянбараат аялгуу бас гүрдүү рүү жаахан төстөө тийм аялга биш үү? Тийм бидний ярьж ирсэнээр тэр гүр хэрвцээ Баянбараат уртын дуу гэд бие таасан дэг сургуул ингээд бий болсон байж тээ бид нарт илт мэдрэгдэж байна те. А энэний ууг шаг нь гүрдүү байх магадлал бас бий. Тэр өөхөндөө үүсэх гэхэд бол хэцүү. Гүрдүү байх магадлал. Төрөн бид ярьлаа шүү дээ. Уйзен дуу, Шастир дуу, гүрдүү гэд. Эдгээр дуунуудын шашин талаасаа юм уу? Тэр аялгуу дэг талаасаа нэг хэсэг нь, нэг хэсэг шүү. Нэг хэсэг нь төвд энтхэг энэ талаас Гималай талаас ирсэн дууны уламжлалт байх магадлал сэжин бас бий. Яг тэр Уйзен дуу гэж одоо байдаг. Уйзенгийн 33 дуу гэдэг. Тэр 33 дуу нь Шаштар 33 дуутай, 32 дуу, 33 дуутайгаа урын санд давхцдаг. Нэг дуугсуу шүү дээ. А тэр нэр томьёо бол одоогоор нэг л газар мэдэгдээд байгаа. Тэр Сартгол, Сардуулын хавийн алхчуудын тэр тайж алхчуудын хүрээнд 20 дуу нэг хүртэл байсан баг. 13 айзм, 33 Уйзен гэж. А тэр Уйзан болвол Уйзен гэж байгаа тэрийг нэрлэж байгаа. Уйзан гэдэг нь үе мөрөн Уйзан мөрөн гэж төвдийн өмнөд орныг Уйзенгийн орн, Уйзен гол мөрөнд Уйзен орн гэж төвдийн өмнөд орн хэлдэг юм байна. Бидний шашин одоогийн шашин бас тэргээр дамжнаа шаарсан юм байлгүй дээ. Одоогийн буддын шашин. Тэгээд тэр Уйзен дуу бол үндсэндээ шаштар дуу одоо энэ гүр дуутай юу нэ уран сангаад адилхан аялгач төстэй. Айлгуунаас төстэй. Аа мөн Айзан, Айдан, Айдам, Айзан дуутай бас төстэй. Монголчуудын тэр эртний тэнгэр шүтлэгийн дуу буюу тэр айхтэй дуутай. Бөөгийн өрөө дуудлагаас үүсэлтэй гэж одоогөр үздэг байгаа тэр Айзан дуу гэж одоо бид нэг юм ярьдаг шүү дээ. Энэ 13 Айзан, 12 Айзан гэдэг тооны хувьд бол бөөгийн үзэл онцтой таардаг. Энэ дуу тай бас төслөв байна. Яг тэр энэ хоёр чинь биевинд уйлдах холбоо байна шүү дээ. Энэ бүгд бүгд хоорондоо уялдаа холбоотой. Ямар ч байсан одоогор бид нь бол аль нь гүрдүү, аль нь одоо бөөгийн шүтлэгийн уг шаг илүү байна, аль нь буддизмын үзэл онол суурь илүү байна гэдэг нь бол нэг ялга салхатаа болж ийн л дээ. Одоо бол бидний уртын дуу судлалын төвшин. Баярлалаа танд. Ажлын өндөр амжилтыг хүсэнгүйё. Манай нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт нүүдлийн соёл иргэншлиг судлах олон улсын хүрээлэнгийн эрдэм шинжилгээний ажилтан уртын дууч, уртын дуу судлаач дорж давг маань оролцож Монголын маань дууны урлагийн томоохон төрөл гүрдүүний талаар бидэнд тодорхой мэдээлэл өглөө.